өдөр тутмын бурхны үг. Хэрв чи мөнхийн амийн замыг олж авахыг үнэхээр хүсвэл үүнийг хайх чин ирмэлзэлтэй бол энэ асуултанд эхлээд хариул. Өнөөдөр бурхан хаан байгаавэ? Магадгүй чи бурхан тэнгэрт амьдардагаа гэж хариулах байх. Мэдээж тэр танай гэрт амьдрахгүй лавтай. Үгүй гэж юу? Магадгүй чи бурхан мэдээж бүх зүйлийн дунд амьдардагаа гэж хэлэх байх. Эсвэл чи бурхан хүн бүрийн зүрх сэтгэлд амьдардаг. Аль эсвэл бурхан сүнсний ертөнцид байдгаа гэж хэлж магад. Би үүний алийг нь үгүйсэхгүй. Гэхдээ би энэ асуудлыг тодруулах ёстой. Бурхан хүний зүрх сэтгэлд амьдардагаа гэж хэлэх нь тийм ч зөв бас тийм ч буруу биш юм. Учир нь бурханд итгэгчдийн дунд итгэл нь үнэн эсвэл худал. Бурханд зөвшөөрөгдсөн эсвэл зөвшөөрөгдөөгүй. Түүний таалалд нийцдэг эсвэл түүний жигшдэг. Түүний төгс болгох эсвэл таягдэн хаях хүмүүс би. Иймд би бурхан цөөн хүмүүсийн зүрх сэтгэлд амьдрдгаа гэж хэлнэ. Харин эдгээр хүмүүс нь мэдээж бурханд үнэхээр итгэдэг. Бурханд зөвшөөрөгдсөн. Түүний таалалд нийцдэг. Түүний төгс болгодог хүмүүс юм. Тэдгээр хүмүүсийг бурхан удирддаг. Тэднийг бурхан удирддаг учраас тэд бол бурхны мөнхийн амийн замыг аль хэдийн сонссон үзсэн хүмүүс байдаг. Бурханд итгэх итгэл нь худал. Бурханд зөвшөөрөгдөөгүй. Бурхны үзэн яддаг. Бурхнаар таягдуулдаг хүмүүс нь бурханд гологдож амийн замгүй. Бурхан хаан байгаагч мэдхгүй хിവэр үлдэх тавилантай. Эсэргээр зүрх сэтгэлд нь бурхан амьдрдаг хүмүүс түүний хаан байгааг мэддэг. Тэд бол бурхны мөнх амийн замыг хүртсэн. Бурхныг тагдаг хүмүүс билээ. Одоо чи бурхан хаан байгааг мэдхүү. Бурхан хүний зүрх сэтгэлд мөн хүний хажууд би. Тэр зөвхөн сүнсний ертөнцид бүх юм сийн дээр оршдоггүй. Юу юунаас илүүтэй хүний оршин байдаг газар дэлхий дээрж байдаг. Иймээс ч эцсийн өдрүүд ирж бурхны ажлын алхмуудыг шинэ хүрээнд авчирсан. Бурхан орчлон ертөнцийн бүх хэл зүйлсэд дээд эрхийг барьж мөн тэр хүний зүрх сэтгэлд түшиг тулгуур болохоор барахгүй хүмүүсийн дунд оршдог. Зөвхөн ийм байдлаар тэр хүн төрлөختөнд амийн замыг авчирч амийн замд хүн төрлөختнийг аваачдаг. Бурхан газар дэлхий дээр ирж хүмүүсийн дунд амьдардаг. Инснэр хүн амийн замыг олж ингэснээр хүн оршин тогтнож чадах юм. Түүнчлэн бурхан орчлон ертөнцийн бүх зүйлийг мөн захирдаг. Ингэснээр тэд хүмүүсийн дундах түүний удирдлагтай хамтран ажиллаж болох юм. Иймээс хэрв чи зөвхөн бурхан тэнгэрт болоод хүний зүрх сэтгэл байдаг гэсэн номлолыг зөвшөөрсөн атлаа хүмүүсийн дундах бурхны оршин тогтнолын үннийг эс зөвшөөрөх аваас чи амийг үнний замыг хизээж олж авахгүй. Бурхан өөрөө амь ба үнэн бөгөөд түүний амь ба үнэн хамт оршдог. Үннийг олж авах чадваргүй хүмүүс амийг хизээж олж авахгүй. Зааварчилгаа, дэмжлэг, үнний хангалтгүйгээр чи зөвхөн бичиг үсэг номлол хийгээд хүлээсүр юу ч олж авахгүй.
Бурхны ам үргэлжид байж байдаг ба. Түүний үнэн ба ам хамт оршдог. Хэрв үнний их сурвалжийг олж чадахгүй бол чи амийн өндөргийг олж авахгүй. Хэрв амийн хангалтыг олж авч чадахгүй бол чамд мэдээж үнэн байхгүй. Тиймээс төсөөлөл ба үзлийг эс тооцвол чиний бие бүхэлдээ өмхий махан биеэс чинь өөр юу ч биш юм. Номын үгс нь ам химээн тооцогдохгүй. Түүхийн бичээсийг үнэн гэж үзэж болохгүй. Хуучны дүрм, журм, бурхны одоогийн хэлсэн үгсийн бүртгэл болж чадахгүй гэдгийг мэдэж ав. Бурхны газар дэлхий дээр ирж, хүмүүсийн дунд амьдрахтай илэрхийлсэн зүйл л үнэн. Ам бурхны хүсэл бөгөөд түүний бодит ажлын арга барил юм. Хэрв чи бурхны өнгөрсөн эринд хэлсэн үгсийн тэмдэглэлийг өнөөдөр хэрэглэх аваас чамайг археологч, түүхэн, өв сангийн мэрэгжилтэн гэж тодорхойлохоос өөр юу гих вэ? Үүний учир нь чи үргэлж бурхны өнгөрсөн хийсэн ажлын улмурд итгэдэг. Хүн төрлөختний дунд урд нь ажиллахтаа бурхны үлдээсэн зүйлсийн сүудэрт итгэдэг. Хуучин цаг үед бурхны дагалдагч нартаа өгсөн замд итгэдэг болохоор тэр. Чи өнөөдөр бурхны ажлын чиглэлд итгэдэггүй. Бурхны алдар суутай төрөх байдалд итгэдэггүй ба. Бурхны өнөө үед илэрхийлсэн үнний замд итгэдэггүй. Иймээс чи бодит байдлаас бүрэн тасарсан өрөөдөгч гэдэг нь гарцаагүй юм. Хэрв чи одоо ч гэсэн хүнд ам авчрах чадалгүй үгстэй зурлацсаар байгаа бол чи идгэршгүй үжирсэн мод. Учир нь чи хид, хуучинсаг, зөрүүд, үгэнд ордгүй.